Бүгдээрээ сайн уу? Өнөөдөр би өөртөө энэ дэлхийн хамгийн гоё өглөөний цайг бэлдэж уух гэж байна. Бид нарыг жоохон байхад өглөө будаатай цайны үнрээр сэрэх үнэхээр гоё байсан дээ. За, тэгээд хажуугаар нь гамбир хайрсан байх юм бол гамбир дээрээ маасал түрхээд сахар цацаад будаатай цайтайгаа идэх бүр үнэхээр гоё байсан. Одоо бодохны дэлхийн хаа ч ямар ч өглөөний гоё цай уусан байсан. Одоо тэр өглөөний цайны будаатай цайны үнэр шар тостой гамбирны үнэрийг гүйцэх гоё өглөөний цай хаана ч байхгүй байхаа. Яагаад гэвэл тэр бидний бага насны хамгийн гоё сэтгэл дулаахан зөөлөн ч гэж хэлэхэд хааш юм бэ? Нэг тийм сэтгэлд хамгийн гоё нандин дурсамж болоод үлдсэн юм байна. Одоо том болоод ээж аав эмээ өвгөөсөө тусдаа амьдардаг болсон болохоор хэн намайг тэр гоё үнрээр сэрэхтэй өөртөө л бэлдэж өглөө. Тэгээд миний энэ ашигласан уйгар бие магаз яг тэр бидний багадаа иддэг байсан далан давхар шиг айгүй гоё амттай. Тэгээд яг далан давхар шиг тийм зузаан биш хэрнээ нэмгэн тэгээд бутарч унасан халуунаар нь идэхэд бүр илүү гоё амттай. Тэгээ дээрээс нь ямар ч нэмэлт амтлагчгүй цэвэр орц найрлагатай. Тэгээ маш хурдан болгодог. 3-5 минут зарцуулаад болгоо идэж байгаа юм чинь. Ер нь заавал өглөөний цай гэхгүй 1 2 дугаар хоол хөнгөн зуусан ч тохиромжтой юм лээ. Нээрээ Уйгар бэнгийн хамт олноос 10 жилийн этэлгээтэй түлэгддэггүй, наалддаггүй, зэвэрдэггүй ган хариулын тавгны хоёр эзэн шалгаруулахаар болсон мэлээ. Тэгээд яаж оролцох вэ гэхээр та бүхэн Уйгар бэн Facebook page дээр энэ постныхан доор Уйгар бэн ашиглаж хийсэн бүтээгдэхүүнээ оруулаад тэгээд 10 сарын 20-ны өдөр рандомоор тодруулна гэсэн шүү. Тэгээд та бүхэн оролцоод маш гоё шагналын эзэн болоорой. Баярлалаа.